Нано технологиор боловсруулан гаргасан хүнсний бүтээгдэхүүн. Эсийн түвшинд үйлчлэх байгалийн жимсний охид буюу шинжил ухааны төгс бүтээлийг та бид хэрэглэх цаг нь болжээ. Хүн орхоод Йохомби, Горянка цэцэг, Готу кола, Мака жимсээс гарган авсан Vitality Spray, даврын өөрчлөлтийг засаж, 1, 2, 3 дугаар зэргийн өргүүдлийн асуудлыг шийдвэрлэнэ. Мөн хоргүй хавдрыг шимэгдүүлэх үйлчилгээтэй. Vitality Spray амьдралын энерги, эрч хүчний нөөцийг нэмэгдүүлж, хорт зүйлсийн дуршлыг бууруулж, стресс тайлах чадвартай. Манай өвгөн нөгөө нэг аварт ороод ингээд явж чадгаа байцсан. Тийм үү. Одоо энийг хэрэглэснээс хойш ямар ч хэсэг нэг 3-аас 4 метр газар болоод зүгээр таяггүйгээр явдаг болчиход байгаа юм одоо. Хавай замаг, хлофил, ёны эрдэсүүд, кальц, магний, цинк, төмөр гих мэт 72 төрлийн эрдэс бодисоос гарган авсан мультивитамин 21-р зууны талх юм. 1 грамм мультивитамин 1 грамм шин ногоотой тэнцэнэ. Мультивитамин зүрх судас, дархлааны системийг дэмжих хосгүй бүтээгдэхүүн юм. Тархины усжилт, зүрхний ховдол битүүрхээс сэргийлж, хүүхдийн өсөлтийг дэмждэг. Хүн бүрт, ялангуяа жирэмсэн эмэгтэйчүүдэд зайлшгүй хэрэгтэй юм аа. Анх миний өвчин юм, тархины усжилттай хөхөрж ундаг гэдэг юм. Ингээд одоо энэ дээр харагдчихна одоо юм уу цагаа юу те. Ингээд гарчсан байсан. Би ерөөсөө ганц энэ мөлтийг л хэрэглэсэн хүүдээ. Тэгээд айгүй их татаж ундаг, хөхөрдөг тийм байгаад гарч ирсэн баггүй. Одоо тэгээд миний хүү тийм хөхөрөхгүй болсон, нүур ам нь хөхөрхөө байсан. Айгүй сайхан эрүүл боожж байгаа. Алоэ вера, дулаан орны гаа, энэтхэг кактус, гашуун амтад гуа зэрэг жимснээс гарган авсан Slim Spray. Биеийн жинг эрүүл аргаар хянах бүтээгдэхүүн юм. Slim Spray-ийн найрлага ба хүний биед үзүүлэх нөлөө нь бүдүүн гэдэс болон бусад эрхтний хямраахгүйгээр биеийн жинг 3-аас 5 кг-аар бууруулахад зориулагдсан. Хоолны дуршлыг бууруулснаар арьсан доорх өөхөн дэвсгэрийг шатаах замаар биед хуримтлагдсан хорыг гадагшлуулна. Ламцран гэдэг юм байна. Биеийн өвдөд маш их ядраад тэгээ шинжилгээ өгсөн чинь элгэн вирустэй ДЦД вирустэй тэгээд элэг нь бол нэлээд өөрчлөлттэй байсан. Тэгээд бүтэц түүнийг бас 4 сарын турш хэрэглээд одоо вирусийн нэтгчлэлд хэглсэн. Анар жимс, үхрийнүүд, нон жимс, алоэ, мангостин, барбарис зэрэг жимснүүдээс гарган авсан вератропласт цусыг 90% цэвэрлэнэ. Хавдрын хам шинжгийгддэг 10 гаруй төрлийн бохирд лихөн. Цусан дэх холестерин, бүлэгнэл болон хавдрын эсрэг үйлчлэгээ үзүүлнэ. Эдисийн нөхөн төлжилтийг дүрүсгэж, арьсны уян хатан чанарыг сайжруулж, залуужуулна. Нано технологиор боловсруулан гаргасан хүнсний бүтээгдэхүүн Alive Max.